Ай. Тэргүүд хүчтэй урал дээр би хэлж ирсэн. Баян зүрхний төвчөөс цаашгаа хонхор налайхын чиглэлд 37,023 га газрыг амны орон сууцны чиглэлээр газар олголт гэж овчлох гэж байна гэж. Энэ үеэр би хэнтэн хэлж ирсэн баха. Энэ бол богдуулаас хангийн дөрвөр явуудаг ан амтны экологийн гүйдэл зурс газар шүү. Энийг ерөнхий төлөвлөгөөнд тусгаад хэнтэн нэг төмөр зам дээр гүүр барих хашир хамгаалалт барих хамгаалах ийм асуудал явах ёстой. Энийг та ерөнхий төлөвлөгөөний газартаа ярьж байгаад энэ зургийн энэ өргөдөө хурлын нэгдсэн чуулган дээр аваад ороод ирээ гэсэн. Та яагаад очиж ирсэн бэ? Энийг нэг тайлбарж өгөөч. Нэгдүгээр нь. Хоёрдугаар нь. Та саяхан хариулт надаа. Хөгжлийн корпорац дээр шилжүүлж бацаан тавьж байгаа тэгээд зээл бонд босгох юм а гэж сая хариуллаа. Энэ хувьчлагч байгаа мөрөнгийнхөө хэдийн хөгжлийн корпорац уу авах гэж байна. Аль нь авах гэж байна? Яаж авах гэж байна? Энийг нэг хариулж өгөөч. Гуравдугаарт нь. 5 тэрбум төгрөг үл хөдлөх хөрөнгөний дахин үнэлгээ хийгээд компаниудаас авах гэж та ярьлаа. Компани анчхны жиргэнээс. Энэ хүнд нөхцөлд чинь яаж дахин хөрөнгөний үнэлгээ хийлэгч татвар дахиад мөнгө нэмээ зогсож идэг ажих нь гэж байх юм бэ? Хэцүү юм шүү дээ. Татвараа төлж чадахгүй шүү дээ. Энийг ямар үнэлгээр гаргасан? Яаж татан төлөвлөх гэж байгаа? Яаж үнэлэх гэж байгаа? Нэг хариулж өгөөч. Дөрөв дэх асуудал. Сайн хөрмийн ордын асуудал ярьж байна л да. Хөрмийн ордон гэдэг бол улс төрийн 50 жилийн ойгоор Сэдэн бол Платогийн санаачлалаар зөвлөлт бол улсын бусдгүй тусламжаар баригдсан. Энэ Монголын 2 сая гаруй иргэнд үйлчилж байгаа. 3 үеийнхэн энд одоо гэр бүлээ бүртгүүлдэг. Энэ Монголын ард түмний энэ гэр бүлийн түүхийг хамтдаа бичлдэг. Тэдний төлөө төр нь хүндэтгэлтэйгээр хүлээж авдаг. Амьдралын гал гомдлыг одраадаг. Энэ гэрэлтэй гэгээтэй сүм мөртэй энэ төрийн үйлчлэгний газар шүү. Үүнийг хөвчл та яах гээд байгаа юм гэж би танаас зөндөө удаа асуул. Энэ чинь тань сая ингээ хэлж яхад бол менежментийн хөвчл болох гэж байгаа юм шиг засаг дарга ярьж шүү дээ. Хутлаа шүү дээ. Та оруулж ирж байгаа юм чинь нийслэлийн төсөлд мөнгө төвлөрүүлэх гэж. Аа тэгээ энэ чинь үйл ажиллагааны цуг зарах гэж л оруулж ирж байгаа шүү дээ. Тэгээ энийг ингээ зарах ямар шаардлага хэрэгцээ байгаа юм бэ? Энэ дээр хүмүүс нэг юм яриад байгаа юм уу? Хутлаа юм уу? Ерөнхий төлөвлөгөөний газар дээр энэ тэр Шангрилагийн автомашины зогсоол энтер болсон зург мураг байд ингээд энэ юм уу? Хутлаа юм. Энэ ямар утгаараа ийш яваад байна? Та энийг надад нэг тодорхой хариулт өгөөч. Дараагийн нэг асуудал байна. Энэ усан спорт сургуулийн төв гэдэг энэ байгууллагыг болов энэ залуучуудыг бүх нийтийн бие тамирыг хөгжүүлэх, бие балдрыг чирэгжүүлэх, усан спортоор хичээлж байгаа хүмүүсийг сургаж дадлагжуулах, иргэдийн чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлэх, энэ олон улсын тэмцээнд явах чад тамирчдыг бэлтгэх, усчин аврагч тусгай мэрэгжил болох ийм сургалт явах, мэрэгжлийн гүнзгэрүүлсэн сургалтууд явуулдаг, мэрэгжлийн зөвлөгөө өгдөг ийм төвшиц газар. Энийг хөгжүүлчихээ тэгээ ямар юм нэхэн бид нар ийм Усын спорт сургалтын асуудлыг ярих юм би. Хинтэйгээ ярих юм. Энэ хөгжлөлтөө бол энэ чинь арилж яаны чиглэл рүү орчихно шүү дээ. Ашигхай чиглэл рүү явчихно шүү дээ. Бид нар энэ дүүргүүдэд нийтдээ бол 7 дүүргт хүүхэд залуучууд олон нийт төрөөс усан бассейн, мөсөн голгуурын талбай өгөх бүх нийтийн биеийн тамирын спортын төв байгуулсан шүү дээ. Хэрэгцээтэй үн шаардлагатай үн бүх нийтийн биеийн тамирыг хөгжүүлэх хэрэгтэй байна гэд. Тэрний будаг натаг одоо шинээр явж байгаа. Хэрвээ үнэхээр одоо энэ Усан спорт сургуулийн төв хөгжлөх гэж байгаа бол та вакцинаар нуулж ирэх үндэслэлд гаргаад ирэх гэсэн та энэ дэр үндэслэлд над ярихгүй шүү дээ. Энийг ярьж өгөөч. Дараагийн асуудал. Энэ эмнэлгийн зориултын барилгын хөгжлөх асуудлаар бол 14 барилга болгоомж асуудал орж ирсэн байна. Янсын эмнэлэг асуудал яригддаг. Энэ янсын эмнэлэг дээр бид нар 60 онд орсон энэ барилгыг эмнэлгийн одоо хүртээмж муу байна. Эрүүл мэндийн иргэдэд одоо энэ цөргөр нөлөөлж байгаа энэ нийгмийн агаар хөрсний бохирдлын асуудал хэрэгс хэтэрлээ. Тийм учраас энэ Эмнэлгийн үйлчлэгээний хүртэмжийг нэмдүүл хүүснээс эмнэлгийн чиглэлээр ашиглая гэдэг асуудлыг зөндөө ярьсан. Энэ янсын эмнэлгийн шинжилгээнд дээр ашиглах асуудал энэ дээр яригдахгүй шүү дээ. Энэ янсын эмнэлгийн үйлчлэгээний шиг болох юм уу? Яг энэ чиглэлээр хөгжлөх юм уу? А энэ хүүхдийн бид нарт бол санал тавьсан. Энэ хүүхдийн онцлогын төв болгож өөрчлөж гэж. Энэ дээр ирүүн нүрийн эмнэлэг судлалын төв байна. Цингагаар сувдэл байна. Энэ дээр чинь эмч нарын холбоо. А үйл хөдлөлийн эмнэлгийн байгууллагууд нь бүгд болохгүй, эрүүл мэндийн байгууллагаар ингэж оролдож болохгүй гэдэг асуудал яриад байх юм. Тэгэхээр бид нар хөгжлөнгөө суугаад байх юм. Ямар учиртай юм бэ? Энэ автобус гурийн асуудал ярьж байгаа сая. Энэ барилга байгууллагын хөгжлөлөд тэгээд одоо энэ автобусны нэгдлүүд барина юм чи. Энэ барилга байгууллагын хөгжлөлд автобусны нэгдлүүд барих мөнгө хүрх юм уу? Одоо орж ирж байгаа энэ төсөл дээр чи харахад бол газрынхын үнэлгээний асуудал 300 хэдэн сая л байна шүү дээ. А гэтэл бид нар тэр сонгон хайрханд баригдах гэж байгаа Автоспорт сургалтын автодалтааны төвийн газар дээр дуудах хөдөлгөөнд зарахад 1,500 сая болж байсан шүү. Тэгэхээр энэ маань одоо ямар хувь байдлаар хөдөлгөх гэж юу орж ирээд байна? Энийг та нарт тайлбарж өгөөч надаа.